За ингээд оройн бичлэг эхэллээ. За ингээд хорим найрын эзэдэд баяр хүргээд нэг айдууны минь дөрья. 20 найр одоо хүртэл дуусаагүй байгаа. Дуустгүй. Дуустгүй хорим найр. Ерөөсө 21 аймгийг тойрч хийдэг хорим найр оо. Дан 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 дран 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 дран. Тэр хөрмөлт юм байна. Бурхан хөрөм идэх юм байна. За тогооч энд байна. Оо аавда өгж байгаа юм уу? За тэнд дахан дахан юм нэ. Тэр хоногоо маш харагдсангүй. Энэ амар гоё ус идэг юм. Хөөе хөөе ус биш шүү наа чи. Өшнийг толгоон хаяа толгоон молгоод нуугаараа ингэ баригдчих. Зэрлэг хааныхаа юу? Толгойг нь хааш нийслээ биш үү? Тэндээс нь таргыг гайгүй бутаа. Тавтай чихэр засаж тавьдаг байж юм. Хүн идлээ чихэр мөхөр. Тавтай чихэр байгаа шүү дээ. Чихэр байгаа. За, ингээд. Чихэр байгаа. Усанд орсон. Көлдөмрүүд көлдөж өхөмрүүд сууж ин тийм. Та нарыг бодвол хамгийн түрүүнд би амар зоригтой гэсэн доо. Ер нь эмэгтэй хүн илүү зоригтой байдаг шүү дээ. Аа би галтар унаад орсон болохоос ч юм хэцүү байж. Угаас наан туулж явж байгаад урсгал ямар амар шив урсгалтай би те. За би зураглаач байна. За, Хорим найрын эзэдийн хоймор сууж байна. Юу сажаараад хурм найр. Оронгод Юун дээр бас тэгж яг хийж хийсэн байдаг хийсэн байдаг шүү. Юун дээр. Затны хийсэн. Зүгээр тавиар нь бохор. Унаг ээ унаг. Мишээс гоё юм байна уу? Ирж яхад л бүр замд амар гоё юмсан тий. Нэг нэг хям унтсан байна Миша. Нөгөө чинь үү? За тоогооч. Мишээ зү шал худлаа зүгээр. Ямар ч зэн худлаа тэргээр бийдээ. Энэ онцсон байна, энэ онцсон байна. Юу шүү дээ. Түрүүнээс хойш өмнөж би энэ лал ээж гэргэлдүү. За миний охин нэг дуу дуулчих уу? Аа Түрүүн бүр гахаа махаага зөөх махаа зөөх гээд бүр гараа бэлтчихэд ингэ зогсоод ирсэн надад чажууд чаа. Би түрүүнд амар дуулаа эцтэй тэ зэгийг чи. Аа. Гинт онгод ороод гівтэх гэсэн чинь хашгираа л дууссан.